Оройн төрөг үзэгчдээ улсын хурлын долоо дахин болж байгаа гол үйлдвэрээс бэлтгэн хүргэдэг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Эхлээд өнөөдөр үзүүлэх мэдээллийн хөтөлбөрийн товч агуулгыг танилцуулъя. 3 хоног үргэлжлэх гамшигын үеийн иж бүрэн сургуульд өнөөдөр эхэллээ. Дэлхийн банк Монгол улсын эдийн засгийг тогтворж хандлагатай байна хэмээн үзжээ. Үндэснийхэн ойл санамжийг сайжруулах хэрэгтэй байгаа тухай эрдэмтэн судлаачид санууллаа. Гадаадад тэтгэлгээр суралцах боломжуудын талаар цагийн хүрдийн хөндөх сэдвийн буланд Батбаяр хөндлөө. Гар утасны хулгай нийт халаасны хулгаан 85-аас 90%-ийг эзэлж байна. Гэхдээ энэ төрлийн гэмт хэрэгээс сэргийлэх боломж байгааг эргэцсэн булангаар хөндлөө. Эдгээр болон бус мэдээний дэлгэрэнг хүлээн. Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын бүгд найрамд хятад улсын дарга Ши Жинпиний урилгаар бүгд найрамд хятад улсад хийж байгаа төрийн ажил өнөөдөр эхэллээ. Ажлын хүрээнд өнөөдөр тус улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кочиан Монгол улсын ерөнхийлөгч Баттулгад бaraалгалаа. Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын бүгд найрамд хятад улсад хийж байгаа ажил өнөөдөр аль биесээр эхэлж байна. За энэ ажил бол Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд бүгд найрамд хятад улсад анхудаа хийж байгаа ажил. За энэ ажлын хүрээнд бүгд найрамд хятад улсын дарга Ши Жинпинтэй уулзсан. За энэ уулзалт бол 3 дахь удаагийн уулзалт болох юм. Өмнө нь Оросын албаны улс Владивосток хотод мөн Чиндаод 2 удаа тус уулзсан байгаа. За 3 дахь удаагийн уулзалт бол маргааш товлогдсон. За өнөөдөр айлчлалын эхний өдөр бүгд найрамд хятад улсын ерөнхий сайд Ли Кочиан Монгол улсын ерөнхийлөгчөд бaraалгалаа. Бaraалгалтын эхэнд ноён Ли Кочиан бүгд найрамд хятад улс Монголын талдаа найрсаг хамтын ажиллагаагаа хөгжүүлэхийг чухалчилж ирснийг цохон тэмдэглээд Монгол улс бүгд найрамд хятад улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн мөн хоёр орны найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээг шинжилэн байгуулсны 25 жилийн тохиолж байгаа нь хоёр улсын хувьд хамтын ажиллагаагаа хөгжүүлэх шинэ боломж хэмээн харж байна гэлээ. Мөн энэ үеэр Монгол улсын ерөнхийлөгч Баттулга бүгд найрамд хятад улсын дарга Ши Жинпиний урилгаар хийж байгаа төрийн ажил нь Монгол хятадын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн хоёр орны найрсаг харилцаа хамтын ажиллагааны тухай гэрээний 25 жилийн тохиолж байгаа үед болж байгаа нь онцлогтой хэмээгээд бүс ба зам олон улсын хамтын ажиллагааны дээд түвшний 2 дахь удаагийн чуулга уулзалтанд оролцох гэж байгаадаа баяртай байгаагаа илэрхийллээ. Маргааш өглөө бүгд найрамд хятад улсын дарга Ши Жинпин Монгол улсын ерөнхийлөгч Баттулгыг угтаж авна. Угтаж авах ёслолын дараагаар бол аль бие усны хэлэлцээ эхлэх юм байгаа. За аль бие усны хэлэлцээний дараа зарим санамж бичгүүдэд гарын үсэг зорно. За энэ удаагийн ерөнхийлөгчийн айлчлалын бүрэлдэхүүн шадар сайдаас гадна гадаад хэргийн сайд, эрчим хүчний сайд, хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд багтаж байна. За мөн улсын хурлын зарим гишүүд бас ирсэн байгаа. За ямар санамж бичгүүдэд хин гарын үсэг зурсан. За ямар үйл явдал болж байгааг бол бид цаг тухай бүртэнд маргааш холбогдож мэдээллийн хөтөлбөрөөр өгөх болно. Бэжотоос их сайхан алтан баганаар холбогдлоо. Нийслэлийн хэмжээнд гамшигаас хамгаалах иж бүрэн сургууль эхэллээ. Өнөөдөр тэг 7 цагт Сүхбаатарын талбайд яаралтай цуглар тохиогоор 100 гаруй байгууллагын 4000 гаруй албан агч цугларч бэлтгэл бэлэн байдлаа шалгууллаа. Засгийн газрын 2019 оны 116 дугаар тогтоолын дагуу нийслэл хотын гамшигаас хамгаалах иж бүрэн сургууль эхлэж байгаа нь энэ юм а. Энэ удаагийн сургууль нь 29 жилийн дараа хийж байгаагаараа онцлогтой. Монгол улсын ерөнхий сайд хууль дүрм журам стандарт гарах нэг хэрэг. Түүнийг бүх шатанд хэрэгжүүлдэг ажил амьдралдаа мөрдлөг болгож өөрийнхөө болон бусдыг гамшигын эслээс хамгаалах мэдлэг чадвартай иргэдтэй байх нь чухал гэдгийг санууллаа. Улсын хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж болохгүй гэсэн дүгнэлт гаргасан цөөнгүй объект байгаа Улаанбаатар хот юм а. Жомхоо энэ сургуулийн явцад уг асуудлыг дахин нэгтлэн судалж, үнэлэлт дүгнэлт өгж, үе шаттайгаар шийдвэрлэх арга хэмжээг ялтаа авч хэрэгжүүлэх шаардлагатай байна. Төсөв хөрөнгөний асуудал дээр хүндрэлтэй байгааг би бас ойлгож байна. Сүүлийн 10 жилийн хугацаанд нийт 260 мянган удаа их баг газар хөдлөлт болсон байна. Мөн энэ оны эхний улирлын байдлаар л ихэд 260 гаруй удаагийн газар хөдлөлт мэдрэгдсэн тоо баримт байгаамаа. Тиймээс гамшигаас хамгаалах иж бүрэн сургуульд иргэдийн оролцоо чухал байгааг мэргэжлийн байгууллагуудаас хэлж байна. 8 цаг гэхэд гараад за тухайн гэрийнхээ ойролцоох аюулгүй талбай дээр нийслэлээс гарсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэр ажлын хэсэг дээр очиж бүртгэл судалгаанд хамрагдаад тэнд бол сургалт, сурчлагын үйл ажиллагаа цаг 30 минутын турш тасралтгүй явагдах юм. Нээлтийн дараагаар нийслэл хотын бүх төрийн байгууллагуудын удирдах албан тушаалтнуудын команд штабын сургууль эхэлсэн. Энэ сургуульд нь гинтийн газар хөдлөлт боллоо гэхэд удирдлагын түвшин бэлэн байдлыг хэрхэн хангаж ажиллах чиглэлийг өгсөн.
мөн гинтийн цагийн байдал зарлаж хэрхэн зөв төлөвлөгөөг гаргаж байгааг шалгалаа. Үйлдвэр аж ахуйн нэгжид хүмүүсээ тодтогоод Улаанбаатар хотод урал будаа модоо маань хаагур байдаг үлээ. Бензин тос маань яач вэ, шатгуун матгуун яач вэ гэд бүх юмд анхаарах нь шүү дээ. Төр захиргаан засгийн газар ч гэсэн одоо ийм хүчтэй мэдрэмж өгчлөө. Одоо яах вэ? Юмгийн ажилтг засгийн газар орд нурчих үед дараагийн арга хэмжээ бид нар юун дээр анхаарах уу гэдэг энэ бэлтгэл үе шатныхаа зүйлийг л сайн бодох хэрэгтэй. Нийслэлээс эх жилүүдэд гамшигаас хамгаалах чиглэл зарцуулах төсвийг нэмэгдүүлж ажиллана гэдгээ мэдгдсэн. Гинтийн гамшиг очлол болоход эрүүл мэндийн байгууллагууд хэрхэн бэлэн байдалд ажиллах талаар тодорхойллоо. Хамгийн гол нь цаг алдалгүй, оновчтой тусламж үйлчилгээг үзүүлэх чадвартай байх хэрэгтэй. Энэ чадварыг л одоо сайжруулахад энэ одоо сургуулийн үйл ажиллагаа чиглэгдэнэ гэж бид хүн ойлгож байна. Мэдээж биднэрт бол шийдэх асуудал хүндрэлтэй зүйл бол чинь их тохиолдно. Тэгэхдээ тэрийг өөрчлөн харж бэлтгэлийг сайн хангана гэдэг бол өөрөө тэр хохирлыг одоо бууруулах гол хүчин зүйл болно. Техник технологи шаардлагатай тоног төхөөрөмжүүдээр одоо мэрэгжлийн байгууллагууд, онцгой комисс холбогдох одоо байгууллагуудыг хангах, хүний нөөцийн чадварыг нэмэгдүүлэх. Цаашид төсвийн 1% гамшигын эрсдлийг бууруулахад зарцуулж явахаар Монгол Улсын засгийн газраас анхаарч ажиллагаа мэдгдсэн. Гамшигаас хамгаалах иж бүрэн сургуульд иргэдийг идэвхтэй оролцохыг цоон байгуулах хорооноос уриаллаа. За маргааш өглөө нийслэл Улаанбаатар хотод гамшигын иж бүрэн сургуульд дахин явагдана. Энэ удаа өглөө 7 цагаас эхэлж нийслэлийн автозамын хөдөлгөөнийг бүхэлдэн зогсооно. 9 цаг 30 минут хүртэл автозамын хөдөлгөөнд зогсохын зэрэгцээ иргэд гамшигын зарлан мэдээлэх дуудлагаар газар хөдлөлтийн дараах нүүн шилжих дадлаг сургуультанд хамрагдах юм байна. Зарлан мэдээллийн дуудлагоо 8 цагт дуурах юм байна. Иргэн та дууд тохиог дуулаагүй байсан ч хамаагүй 8 цаг болсон бол гэрээсээ гараад өөрийн дүүрэг хороонд байрлах аюулгүй талбайд гарах ёстой. Нийтдээ Улаанбаатар хотын хэмжээнд 111 цуглах газрын зохион байгуулсан байна. Энэ газрын талаар онцгой байдлын ерөнхий газрын веб хуудаснаас мэдээлэл авч болохоос гадна харьяа хорооныхон албан хаагчлаас тодорхой мэдээлэл авч болох юм байна. Аюулгүй талбайд очихдоо газар хөдлөлтийн үед баримтлах зарчим, ойролцоогоо цуглах талбай зэрэг мэдээллийг багтаасан таниулах хуудасаа авчирж бүртгэлийн ажилтанд тэмдэглүүлэн дадлаг сургуультанд оролцсон талаарх бүртгэлийн хийх юм. Маргаашийн ажил 10 цагт эхлэх юм байна. Мөн энэ үеэр Улаанбаатараас орох гарах хөдөлгөөнийг төр зогсоохоор болжээ. Дараагийн мэдээлэл хүргэе. Тагнуулын ерөнхий газрын дараа гарсан хурцыг өчигдөр шөнө хойшлуулшгүй арга хэмжээ авч саатуулсан байна. Түүнийг төр нийгмийн нэр зүтгэлтэн зориг агсны амь насын хөнөөсийн хэрэгт ял эдэлж байгаа содом даржа чимгээ нарыг мөрдөн шалгахтан эрүүдэн шүүх ажиллагааг зохион байгуулсан гэж буруутхан ийхүү саатуулжээ. Авилтаа тэмцэх газраас 2002 оны эрүүгийн хуулийн 133-1 буюу гүйцэтгэх ажил хууль тогтоом зөрчих гэдэг заалтаар эрүүгийн гүйсэн шалгаж байсан хэрэг улсын ерөнхий прокурорын газраас шинээр харьяал тогтоож 2019 оны 4 сарын 19-ний өдөр цагдаагийн ерөнхий газрын мөрдөн байцаах албанд шилжүүлсэн байна. Энэ хэргийг бол одоо мөрдөн байцаах албаа аваад мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байна. За энэ хэрэгтэй холбогдуулаад 23-ны өдөр хурцыг хойшуулгуугаар саатуулсан байна. За энэ бол одоо өргөжлүүлэн цагдан хорих хэсэг асуудлыг бол саналаа прокурор дүргүүлсэн шүүхийн нэг үтцэн шийдвэрлэв. Сэлэнг аймгийн Жавхлант суманд энэ сарын 14-нд тоглоомын талбайд тоглож байсан 9 настай ундрмаа охин алга болсон. Цагдаагийн ерхий газраас тусгай бүрэлдэхүүн гарч охиныг эргэн хайх ажиллагааг улсын хэмжээнд зохион байгуулж байна. Энэ охиныг үзэж харсан хүн байвал цагдаагийн албанд яаралтай хандахыг сануулж байна. Мөн 2 жилийн өмнө Дорногов аймгийн замын үд суманд 8 настай сэрж мэдэг охин алга болсон хэрэг гарч байсан. Охин 2017 оны 11-р сарын 2-ны өдөр гэрээсээ гарч яваад одоо хүртэл сургаггүй хэвээр байгаа юм.
охиныг эрен хайх эрлийн багийнхан татан буугдаагүй гэдгийг их сурвалжууд хэлж байна. Манай мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа танд баярлалаа. Засгийн газрын өчигдрийн хуралдаанаар 2020 онд Монгол улсын нийгэм эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэл, 2020-с 2022 оны төсвийн хүрээний мэдээлэл, 2020, 2021, 2022 онд Монгол улсын засгийн газрын өрийн стратегийн баримт бичгийг хэлэлцсэн улсын хурлд өргөн мэдүүлэхээр болжээ. Засгийн газраас эх онд Монгол улсын эдийн засгийн өсөлтийг 6% байна гэж тооцоолж байна. Эдийн засгийн өсөлт харьцангуй тогтвортой байна гэж тооцож, эх жилүүдэд хэрэгжүүлэх бодлогын баримт бичгүүдэд тусгажээ. 2020 онд хэрэгжүүлэх үндсэн чиглэлээр нийт 37 их найт төгрөгийн санхүүжилттэй 400 гаруй төсөл арга хэмжээг тусгах санал ирсэн байна. Хэрэгжих нөхцөл байдалтай уялдуулж нийт 10 их найт төгрөгийн 116 төсөл арга хэмжээг тусгасан байна. Үүнээс улсын төсвөөс хэрэгжих нь анх ирсэн санал нь 6 их найт төгрөг байснаас 3.4 их найт төгрөгийн төслийг хэрэгжүүлэхээр суулгажээ. Урсгал зардал дээр мөн 3.7 их найт төгрөгийн санал ирснээс танаж 1.3 их найт төгрөгийн арга хэмжээг авч хэрэгжүүлэх боломжтой гэж үзсэн байна. Хөрөнгө оруулалтын зардлын дийлэн хувийг 2019 онд хийхээр тооцож байгаамаа. Сонгуулийн жил хөрөнгө оруулалтын хэмжээнүүд, шинээр баригдах хөрөнгө оруулалтын хэмжээнүүд ихээр тавьждаг. Тэгэхээр сонгуулийн дараа шинэ их хурл бүрддэг, шинэ засгийн газрын мөрийн хөтөлбөр гараа хэрэгжээд явдаг. Тэгэхээр нөгөө урд өмнө яригдсан зүйлүүдийг зарим нь царцаадаг, хасдаг ийм зүйлүүд гараад ирсэн. Тийм учраас засгийн газар юу гэж үтсэн бэ гэхээр үндсэндээ 10 бүх гол бүтээн байгуулалтын ажлууд бол 18, 19 онуудаа хийгдээд үлдэж байгаа бүх ажил бол 20 онд дууссан байх ёстой гэж үтсэн. Засгийн газрын өөр 2016 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 71.8%-тай тэнцэж байсан бол 2018 оны эцсийн байдлаар 58.9% хүрч буурсан үзүүлэлттэй байна. Эх онд бондын үр төлөх гэж 2021 оноос эхлэн жил дараалан 4 бондын үр төлнө. Нийт 2.9 тэрбум долларын төлбөрийг эдийн засаг төсөвт дарамт учруулахгүй төлөх стратегийг баримт бичигт тусгасан байна. Арилжааны нөхцөлтэй дотоод гадаадын бонд авахгүй байх, нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгүүдийг арилжааны банкуд дээр төвлөрүүлдэг байсныг төрийн сан дээр төвлөрүүлэхээр мөн тусгажээ. Ямар нэгэн эрсдлүүдээс хаах, энэ хааж явах нь бол зайлшгүй шаардлагатай байгаа. Тийм учраас саяын нэг 2 даатгалын мөнгийг бид нар төрийн сан дээр авч явах ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа. Ингээд энэ арга хэмжээнүүдийг бид нар авч хэрэгжүүлэх юм бол засгийн газрын өрийн хэмжээ нэг 54%-тай, дотоодын нийт бүтээгдэхүүний 54%-тай болж буунаа гэж тооцсон. 2020 онд бүтээн байгуулалтын төсвийг их таансан ч шаардлагатай хөрөнгө оруулалтыг хойшлуулахгүй. Ерөнхий сайдын өгсөн чиглэлийн дагуу байгалийн түүхийн музей болон үндэсний их театрын барилгын хөрөнгө оруулалтыг эх оны улсын төсөв дээр тавихаар болсон. Мөн үндэсний номын сангийн 2020 онд ашиглалтанд орох өргөтгөлийн барилгад шаардлагатай тоног төхөөрөмжийг төсөвт суулгаж өгсөн байна. Дэлхийн банкнаас манай эдийн засгийн өсөлтийг засгийн газрын тооцоосноос илүү өндрөөр төсөөлж байна. 2019 онд Монгол улсын эдийн засгийн өсөлтийг 7.2% хүрч 2020-2021 онд ойролцоогоор 6.9% тогтворчих хандлагатай байгааг Дэлхийн банкны тайланд дурджээ. Үүнд аж үйлдвэр болон үйлчлэгийн салбарын өсөлт нөлөөлнө гэж үзэж байна. Хөдөө аж ахуйн салбарын өсөлт дунд хугацаанд 4%-аас давхаар байгааг онцолж байна. Мөн уул уурхайн салбарт томоохон хэмжээний өсөлт ажиглагдаж байгааг дурдлаа. 2019-оос 2021 онд аж үйлдвэрийн салбар 7.3%-аар өсөх бол үйлчилгээний салбарын өсөлт нь уул уурхай болон тээврийн салбарын дэмжлэгээр өснө гэж Дэлхийн банк үзэж байна. Харин эдийн засаг тулгарч байгаа хамгийн том сорилт нь 2021 оноос төлөх өр төлбөрүүд болохыг санууллаа. Төсвийн алдагдал 2018 онд анх удаа ашигтай гарсан сайн үзүүлэлт. Гэсэн ч 2021-ээс 2024 онд Монгол улс төлөх ёстой 13 тэрбум долларын үр хүлээгдэж байна. Энэ нь зөвхөн засгийн газрын үр биш. Хувийн секторуудгээд бусад бүх салбарт хамаарч байна. Энэ бол их сорилт. Цаашид эдийн засгийн өсөлтийг докторжуулахын тулд одоо хэрэгжүүлж байгаа бодлогын шинжилгээг хадгалж тууштай хэрэгжүүлэх нь чухал байна. Ялангуяа төсвийн зардлын удирдлагаа сайжруулах нь хүлээгдэж байгаа сорилтуудыг шийдэхэд тустай байх болно.
Зүүн Аз номхон далайн бүс нутгийн эдийн засгийн өсөлт 2018 онд 6.3% байсан бол 2019-с 20 онд 6% болж бага зэрэг саарах төлөвтэй байна. Америк хятадын худалдааны маргаан, ханшийн тогтворгүй байдал, эрдэс бүтээгдэхүүний үнийн хэлбэлзэл зэргээс шалтгааллах эрсдлүүдтэй холбогдуулан богино болон урт хугацааны шийдлүүдийн талаар тайланд дурджээ. Тухайлбал валютын албан нөөцийг нэмэгдүүлэх, хувийн хвшилд таатай боломжуудыг бий болгох, хүний үйлчлэг дэмжих зэргийг онцоллоо. Зүүн Аз номхон далайн эдийн засгийн төлөв эерэг харагдаж байна. Энэ нь бүс нутгийн улс орнуудад таатай нөхцөлийг бүрдүүлнэ. Монгол улсын хувьд түүхийн эдийн үнийн шоконд дархлаатай болоход анхаарах хэрэгтэй. Гадаадын шууд хөрөнгө оруулалт татах чадвараа дээшлүүлэхэд анхаарах нь зүйтэй гэж үзэж байна. Бүс нутгийн хэмжээнд тулгарч байгаа бас нэг эрсдэл нь ядуурл. Хүн амын эмзэг бүлгийг хамгаалах болон даатгалын төлбөрүүдийг сайжруулах шаардлага байгааг тайланд мөн онцолжээ. Өнөөдөр үндэсний ойл санамж хилцүүлэг боллоо. Эрдэнэт судлаачдын үзэж байгаагаар үндэсний ойл санамжийг сэргээх цаг болсон гэдгийг хэлж байна. Учир нь сүүлийн үед өсвөр үе залуучууд зөв ярьж бичиж чадахгүй байгаагаас оюуны дархлаа үнэт зүйлсийн хамгаалах чадваргүй болсонтой холбоотой гэдгийг судлаачид шүүмжилж байна. Хүний намтар тухайн эзнийхэн хэн байсан хэрхэн аж төрсөн алдар гавья ял зэмийг хадгалж үлдээд үр удамд нь дамжуулдаг. Харин улс орны түүхийг үндэсний хэл соёл уламжлалт ахуй амьдрал бичгийн их сурвалжууд хойч үед үлдэх үндэсний дархлаа юм а. Тэгвэл орчин цагт технологийн дэвшлээс үүдэн үндэсний ойл санамж бүдгэрч байгааг судлаачид үзэж байна. Тиймээс үүнийг сэргээх ажлыг Монгол Цэргийн нэгдсэн холбооноос санаачлан хэрэгжүүлэхээр боллоо. Тэгэхээр энэ түүхийн бүх үед байсан ойл санамжийг бид нэр бүрэн бүтээрэн сэргээж залуу үедээ өвлүүлэх, улмарын түүхийн алдсан онсон сургамжийг ирээдүйдээ ямар үйл ажиллагаанд нь ямар зүйлийг анхаарч ажиллах вэ? Үйл ажиллагааны алдаа дутагдлаа яаж олж харах вэ, баяжуулах вэ гэдэг дээр анхаарлаа хандуулах зорилгоор энэ арга хэмжээ зохион байгуулж байгаамаа. Нийгэмд хэд олон мэдээллийн сурвалжууд бий болсон нь ойл санамжаа мартах нэг шалтгаан болсон байна. Учир нь олон мэдээлэл дүгнэлт анализ хийх чадвар өсвөр үе залуусын дунд тааруу байна. Судалгаагаар 10 залуу хүн тутмын 7 нь түүхэн их сурвалж ихээсээ илүүтэйгээр захим дэх мэдээлэлд итгэдэг гэсэн хариултыг өгчээ. Энэ нь түүхийн худал баримтаар баяжуулж байгаа нэг том алдаа гэж байна. Үндэсний ойл санамж тодорхой хэмжээнд төлөвшөж чадаагүй байгаа хүүхэд залуучуудын оюун тарих руу энэ их олон эмх замбраагүй шинэ мэдээлэл урсан орж ирнэ гэдэг бол үндэсний ойл санамж бэхжих уг үндэс болох энэ боломжийг үнэхээр хааж байгаа. Улс орныхон тусгаар тогтнол аюулгүй байдлын оюуны дархлааг бүрдүүлэхэд хамтран хүчин зүтгэх гэж ингэж тодорхойлсон байгаа. Суртал, ухуулах, соёл, гэгэрлийн бүх арга хэрэгслээр хэрэгжүүлнэ. Үүнээс гадна нарт өмнөхийн соёлын өвийг хариуцуулах, хөгжүүлэн бэхжүүлэх бодит ажилд хийн. Хийх осон чэжээ дэлдэх бас эх оронч аюулгүй байдлын оюуны дархлаагаа хамгаалж үлдэх чухал асуудал бол үндэсний ойл санамж. Иймд өсвөр үе залуучуудад чиглэсэн оюуны ажлыг эрчимжүүлэх хүүхдийн байгууллагаар дамжуулан түгээх нь чухал байна. Дэлхий дээр хоёр төрлийн шинжлэх ухаан ойрын ирээдүйд тэргүүлэх байр суурийг эзэлнэ гэж Эрдэнэтэд хэлж байна. Үүний нэг нь сансар өгтөргүйг судалдаг астрофизик бол нөгөөх нь хүний тархи судлал юм. Өнөөдөр Монгол улсад анхны тархи судлалын хүрээлэнг байгууллаа. Хүний гар хөл дотор эрхтний үйл ажиллагааг хүмүүс судалж чадаж байна. Үүнийг мэдлэг чингээж ангаах ухаанд хэрэглэж болж байна. Харин тархийг судалж мэдэх ажил дөнгөж эхэлж байна. Цаашид энэ судлагдах хүнд танигдаагүй хязгааргүй орон зай байна гэж үздэг. Энэ талаараа бол тархи судлалын ухаан астрофизиктэй адил өргөн судлагдах хүн гэж тооцогдож байна. Тиймээс энэ салбарт тэргүүлэхийн тулд улс орнууд тархи судлалд маш их ач холбогдол өгч хөгжүүлсээр байгаамаа. Тархи судлалыг яагаад улс орнууд чухалчилж байгаа вэ гэвэл хоёр шалтгааныг нэрлэх байна. Нэгдүгээрт энэ нь суур шинжлэх ухаан. Шинжлэх ухааны гол судлах туун нь оюун ухаан, хүний тархи. Хоёрдугаарт тархи судлал нь хүний тархитай холбоотой бүх эмгэг өвчний шалтгаан оншилгоо имчилгээг судалдаг. Жишээлбэл сэтгцийн ба мэдрэлийн эмчилгээний төгс арга гаргачлал одоогоор байхгүй. Энийг судлана гэдэг туйлын чухлаа. Монгол улсад анх удаа тархи судлалын хүрээлэн анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль дэргэдээ байгууллаа. Энэ төвд судалгаанд шаардлагадах 100 гаруй нэр төрлийн тоног төхөөрөмж бүхий лаборатори байгаагаас гадна тэргүүлэх зэрэгтэй эрдэмтэн докторууд ажиллах юм байна.
Тарих судлалын хүрээлэн бол 3 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулна. Судалгаа шинжилгээ нь нэгдүгээрт нь системний судалгаа шинжилгээ, хоёрт нь бол клиникийн тэгээ молекулярны молекулын төвшөнд судалгаа шинжилгээг хийх явуулах байгаа. Эрдэмтэд маань дандаа Японд, Германд төгссөн докторууд байгаа. Цаашлаад бид энэ чиглэлийн эрдэмтдтэй бол бэлтгээ явж байна. Тарих судлалын үр дүнд хүний насыг уртасгах, эрүүл амьдрахаас ахуулаад хиймэл оюун ухаан бүтээх гэх мэт олон гайхамшигт нээлт бүтээлүүд төрж нийгмийн эдийн засгийн хөгжилд бодиттой хувь нэмэр оруулж байгаа. Тиймээс энэ судлагдах ухааны хөгжлөөс хоцрохгүй байх нь чухал гэдгийг эрдэмтэд хэлж байна. За иргэд хувийн нууц мэдээлэл, зураг, захидал харилцаа, сошиал хаягаан ухаалаг гар утсандан хадгалж байдаг. Нэг үгээр хэлбэл ухаалаг гар утас тухайн иргэний бүхий л амьдралтай салшгүй холбоотой болчихсон. Гэхдээ өнөөдөр олон иргэн чухал хувийн мэдээллийг хадгалж байгаа гар утсаа хулгайд алдаж байгаа жишээ олон байна. Тиймээс хууль эрхэлсэн болон энэ сэдвийн хүрээнд дараах мэдээллийг та бүхэнд хүргэхээр бэлтгээд байна. Студид сэтгүүлч Үүлэн Солонго ажиллаж байна. За Үүлээ, иргэд бол анхаарал болгоомж өгөөс болж гар утсаа бол одоо баг өдөр бүрл хулгайд алдаж байгаа гэж би бодож байна л да. Тийм ээ. Таны бодол зөв гэж хэлж олон. За учир нь гэхэд миний авсан мэдээлэлээр бол хамгийн сүүлд буюу 22-23 буюу одоо энэ өмнөх 2 өдрийн хугацаанд 64-ийн автобусны буудлын ойролцоогоос 5 иргэн ухаалаг гар утсаа алдсныг үзэгч та бүхэн дэлгэцэн дээр харж байна. За эдгээр 5 иргэн бол гар утсаа өнөөдөр хүртэл олж авч чадаагүй байгаа юм а. Тэгэхээр цагдаагийн байгууллагынхаа түргэн шуурхай ажиллаж одоо энэ гэмт этгээдэг бол баривчилж авсан энэ тухай яриаг үзүүлье. YouTube дэргэд бол чимж өгдөг. Таамаагүй хэмтгнаар. За хулгай гэмт хэргийн бас тодорхой хувийг гар утсаа хулгайд алдсан гэмт хэрэг эзэлдэг байх тийм ээ. Тэгэхээр энэ одоо энэ талаар мэдээлэл байна уу? Байна. Тэгэхээр үзэгч та бүхэн дэлгэцний хойно бол харж байна. Тэгэхээр 2019 оны 1-р улирал гэхэд нийслэлд одоо халаасны хулгай 220 гаруй гэмт хэрэг бүртгэгдсэн. За халаасны хулгайн гэмт хэргийг авч үзэх юм бол 85-аас 90% нь одоо гар утасны хулгай эзэлдэг гэсэн ийм мэдээлэл байна. За иргэдийн хувьд гар утсаа алдчихад цагдаагийн байгууллагад хандахгүй байх тохиолдол ч гэсэн үүний ард бол маш олон байгаа гэж ойлгож болох юм. Ингээд цагдаагийн төлөөллийн яриаг үзэгчдэд хүргье. 2019 оны 1-р улирлын байдлаар илрүүлсэн хэргийнхаа хохирол нь 35% төлөгдсөн байна гэсэн үг. Цаана 75% нь хохирол нөхөн төлөлт хийгдэг байна. Нэг өстой илрээгүй байна гэсэн үг. Иргэдийн сэрэмжлүүлэг болох үүднээс тийм ээ гар утсаа хулгайд алдахгүй байхын тулд одоо ямар технологийн шийдэл байна тийм ээ. Тэгэхээр яг энэ асуудлыг шийдэхээр хууль зүйн дотоод хэргийн яам, цагдаагийн байгууллага, за харилцаа холбооны зохицуулах хороо, өөрийн холбооны операторууд зэрэг хэд хэдэн байгууллага хамтарч өнгөрсөн 2 дугаар сараас эхлэн миний ард харагдаж байгаа Smart Device энэхүү цахим системийг бол ажилуулж, туршилтаар ажилуулж эхэлсэн. За энэ систем бол одоо гар утасны хулгайг бууруулахад тодорхой үр дүнгээ өгнө гэж харж байгаа юм. За энэ сэдвийн хүрээнд бид нийслэлийн цагдаагийн газрын мөрдөн шалгах газрын эрүүгийн мөрдөгч Бямдоржиг студидтэй урьсан. Тэгэхээр та үзэгчдэд бас энэ системийн талаар мэдээлэл хүргэж магадгүй одоо иргэд энэ системд бүртгүүлснээр гар утсаа орох боломж бол илүү их нэмэгдэнэ гэж яриад байж тайлбарлаад. Энэ дээр тайлбар өгөх. Тийм одоо энэ уг системд иргэн өөрийн ашиж байгаа гар утас ухаалагдах хөрөмжийг сайн дурын үндсэн дээр бүртгүүлнэ. Бүртгүүлсний дараагаар уг хүн гар утсаа алдсан тохиолдолд алдагдсан гэсэн горимж шилжүүлснээр та өөрийн алдсан гар утсаа хянах боломжтой болж байгаа. Яаж хянах боломжтой юм бэ? Одоогийн байдлаар бол цагдаагийн байгууллагаар одоо иргэн гар утсаа алдаад цагдаагийн байгууллагад гомдол мэдээлэл гаргаад цагдаагийн байгууллагаар дамжуулан прокуророос цагдаагийн байгууллагаар дамжуулан өөрийн тооны оператор дөрвөн камераас гаргуулж авдаг байсан бол уг системд бүртгүүлснээрээ та өөрөө алдагдсан гар утсыг шууд хянах боломжтой өөр хүн ашигласныг ийм давуу тал үүсэж байгаа. Энэ дээр бол энэ системд бол одоо нэвтрэх заавар байгаа. Тэгэхээр энэ дээр бол иргэд тодорхой мэдээлэл бүртгүүлэх юм байна. Миний хувьд бол бүртгүүлчихсэн байгаа л да. Тэгэхээр энэ мэдээллийнхаа дагуу гар утасныхаа имейл кодыг бүртгүүлсэн бол ямар нэгэн байдлаар гар утсаа алдлаа гэхэд богино хугацаанд олох боломжтой гэж ойлгож байна. Тийм, олох боломжтой. Та гар утсаа алдаад алдлаа гэж бодсон шүү дээ. Тэгэх юм бол та өөрийнхөө бүртгүүлсэн хаягаараа нэвтэрч ороод тухайн гар утсаа бүртгүүлсэн гар утсаа алдсан гэсэн горим дээр тавина. Алдсан гэсэн горим дээр тавиад таны гар утсыг таны ашиглаж байсан дугаараас өөр ямар нэгэн дугаараар ашиглах юм бол таны бүртгүүлсэн мэйл хаяг юм уу гар утсны дугаард таны алдагдсан гар утсыг Mobicom-ийн дугаар ашиглаж байна. Мэдээллийн дугаар ашиглаж байна. Ийм мэдээлэл ирсэн байна. Энэ мэдээлэл ирсэн тохиолдолд та гар утсаа алдсан гэсэн
газрынхаа хариалах цагийн газар хилтэст өргөдлөөр хандан шалгуулж болно. Тэгэхээр smart device хэмээх энэ захим системийг бол аль бие усаар ажилуулахын тулд бол тодорхой үйл ажиллагааны журмыг холбогдох байгууллагууд хамтарч батлах ёстой. Тэгэхээр энд бол мэдээж төрийн байгууллагууд, өөрийн холбооны операторууд бол энэ ажлыг шуурхаа зохицуулчих юм бол иргэд ойрын хугацаанд аль бие усаар бүртгүүлээд за хэрэгцээ магадгүй гаруй цас ухаалаг төхөөрөмж алдлаа гэхэд олох боломж нь бүртгэхээр байгаамаа. Хууль эрх зүйн болон энэ үрээд өндөрлөж байна. За их үзэгчтэй маргааш гамшигын үеийн иж бүрэн сургалтыг орон даяар зохион байгуулна. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг манай Монголын үндэсний олон нийтийн радио телевиз за мөн бүх сувгаараа буюу 1-2 дугаар сувгаараа орон даяар шууд дамжуулан үзүүлнэ. Та бүхэн энэ талаарх мэдээллийг манай 1-2 дугаар сувгаас хүлээн авч үзээрэй. Дараагийн мэдээ манай улс хөгжлийн бэрхшээлтэй хүний эрх оролцоо хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөрийг баталсан. Мөн маш олон хууль дүрмдэн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сурах үйл явцыг дэмжих талаар тусгасны дотор тэгш хамруулан сурах талаар тодорхой заасан байдаг. Гэтэл амьдрал дээр төдийлөн хэрэгжиж чадахгүй байгааг иргэд шүүмжилдэг. Хэрэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд жирийн хүүхдүүдтэй хамтдаа хүмүүжвэл илүү хурдан хөгжих боломжтойг олон жишээ харуулж байна. Ариун бэлэг охин энэ жил 6 нас хүрч 1-р ангид элсэн орсон. Тэрээр төрөлхийн аутизмтай хэмээн онцлогдсон. Ээж нь түүнийг сургахын тулд олон сургуульд хандсан. Гэхдээ жирийн сургалттай сургуулиудын хувьд багшлах боловсон хүчин дутмаг, тохирох хэрэглэгдэхүүнүүд нь байхгүй. Бусад эцэг их хүүхдүүд хүлээж авахгүй гэдэг шалтгаанаар ихэнх нь элсүүлэхээс татгалзжээ. Харин Сүхбаатар дүүргийн 16 дугаар сургууль үүдэнээснээр тэр одоо үеийнхэнтэйгээ мүр зэрэгцэн суралцж мэдэхгүй чадахгүй зүйлсээ баг-багаар сурч байна. Энэ хүүхдийг ингээд тусгай сургуульд явуулаад ахаар 9-р ангиа гээд төгсөө дуусчихна. За тэгээ 9-р ангиа төгсөж дуусныхаа дараа энэ хүүхдч маань дандаа нийгэмдээ тусгаарлаад байж болохгүй. Тийм учраас энэ хүүхдийг одоо яг 1-р ангиас нь цэцэрлэгийн наснаас нь сургуулийн наснаас нь эхлээд энгийн хүүхдүүдэнд оруулж нийгэм шүглэн аягүй чухал. Ариун бэлэг охин бол тус сургуульд суралцж байгаа цор ганц хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд бишээ. Түүн шиг сурах мэд хүслээр ирсэн 10 гаруй хүүхэд энд суралцдаг. 1-р ангиасаа элсэн орж одоо ахлах ангитай амжилттай суралцж байгаа хүүхдүүд ч бий. Хамгийн гол нь тэд жирийн хүүхдүүдтэй хамт суралцсанаар илүү хурдан нийгэмшиж чаддаг бол эргэн тойрных нь ч бусдыг инэрч хайрлах үзлээр хүмүүждэг ач холбогдолтойг хэлж байна. Тусгай хэрэгцээ шаардлагатай хүүхдүүдтэй ажиллаж байхад бол бүх хүмүүсийн сэтгэл зүрх зориулагдсан тохиолдолд бол хөгжихгүй хүүхэд гэж байдгүй, царай нь гэрэлтдэггүй хүүхэд гэж байдгүй гэдгийг бол манай сургууль суралцж байгаа. Энэ олон хүүхдүүдийн эцэг эхчүүд, хүүхдүүдийн яриа, хүүхдүүдийн сэтгэлээс бол харж болох байхаа. Заавал тусгай хэрэгцээт сургууль цэцэрлэгт хамрагдахгүйгээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд сурч хөгжиж чаддаг юм шүү гэдгийг бяцхан сув цэцэрлэгт хүмүүжсэн хүүхдүүд ч баталж байна. Өнгөрсөн 8 жилийн хугацаанд тэгш хамруулан сургах орчин бүрдүүлэн ажилласан эдний цэцэрлэгт 200 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд суралцсанаас 10 гаруй нь жирийн сургуульд оржээ. Тэгш хамруулах боловсролтын одоо эцсийн үр дүн бол гайхамшигтай юм байна гэж би үзэж байгаа. Яагаад гэвэл одоо манайд чинь нэлийн хүн хэлбэрийн 4 хүүхэд хөл дээрээ босчоод явж байна. Хүн хөл дээрээ босно гэдэг бол угаасаа хүний амьдралын чанарт орсон хамгийн том хөрөнгө оруулалт гэж үзэж байгаа. Улсын хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй 1000 орчим хүүхэд цэцэрлэгт, харин 6500 хүүхэд ерөнхий боловсролын сургуульд суралцж байна. Энэ бол нийт суралцах ёстой хүүхдүүдийн дөнгөж тал хувь. Харин тэгш хамруулах сургалтын тухайд 8 сарын 15 гэхэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг одоо тухайн амьдарч байгаа сум, дүүрэг, баг тэр бүхэн тэр хүүхдээ одоо илрүүлээд тэгээд сургуульд хамрагдлыг дэмжих зөвлөл бол одоо ямар сургуульд оруулах вэ гэдгийг зааварчилж одоо чиглүүлэх ёстой. Энийний дагуу сургууль нь бол хүлээж авах ёстой гэдэг ингээд бүр зааварчлаад заасан байгаа. Тэгш хамруулах сургалт явуулах нь хүний эрхийн нийгмийн шударга ёсны асуудал төдийгүй эдийн засгийн хувьд ч ач холбогдолтойг сурган хүмүүжүүлэгчид нотолдог. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын конвенцэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг тусдан сургах нь буруу хэмээн заасан байдаг. Дэлхийн бусад орнууд ч энэ жишгийн дагуу сургалтаа явуулж байна. Харин бид цаасан дээр тунхагласан олон хууль дүрмээ хөрсөн дээрээ буулгаж амьдралд нийцүүлэх шаардлага байсаар байна. Цагийн хөтөлбөр хүүхдийн чөлөө цагаа өнгөрүүлэх талбайн асуудлыг цувралаар хөндөж байна. Өнөөдөр бид ерөнхий боловсролын сургуулийн биеийн тамирын талбай болон хөлбөмбөгийн талбай цөөрч байгаа асуудлыг хөндөж байна.
Сургуулийн биеийн тамир хөл бөмбөгийн талбайг сүйтгэж оронд нь барилга барьсан жишээнүүдийг эргэн саная. 2000 оны ихэнх үеэс хойш нийслэлийн 6, 20, 31, Орос 3 дугаар сургууль болон 15 дугаар хороололд байсан томоохон хэмжээний биеийн тамир хөл бөмбөгийн талбайг устгаж орон сууц барилга барьсан. Гэвч өнөөдөр хөл бөмбөгийн талбайгаа буулгаж байгаа асуудал үргэлжилсээр байгааг бид Баянгол дүүргийн 47, 56 дугаар сургуулийн жишээгээр 2 өдрийн өмнө хүндсэн. Хүүхэд залуус нийслэл төдийгүй орон нутагт спортын болон хөл бөмбөгийн талбай байдаггүй тухайга ингэж ярьлаа. Хөдөө орон нутгаар бол ер нь талбай болов цөөхөн шүү дээ. Ер нь заримд нь байдаг ч хөө. Тэгээ тиймэрхүү талбайнууд нэг байдгүй болоод ч тэр нэг тоглолтгүй шүү дээ. Ачууртад одоо хөл бөмбөгийн талбай хичнээн талбай. Одоогор байхгүй. Тэгэхдээ ер нь сургуулийн уралддаг жоохон талбай байдаг. Хүүхдийг айлуулахаар компьютероос олдуулж бие бэлдэр спортлог болгоёг үл хөл бөмбөг шиг хэрэгтэй байхгүй шүү дээ. Дэлхийд дахинд хөл бөмбөг, сагсан бөмбөг тодорхой спортууд нэр хүндтэй улмал өргөжин тэлж явах чинь Монголд улмал хомигдаад спортлогийн байхгүй болол шүү. 1.5 сая хүн амтай Улаанбаатар хотод өнөөдөр 57 хөл бөмбөгийн талбай байна. Үүний 36 нь шорон буюу тогтчуулалт хийгээгүй талбай бол 21 нь хиймэл ногоон зүлэгтэй талбай байгаа юм а. 240 гаруй сургуулийн ердөө 57 нь хөл бөмбөгийн талбайтай. Үүнээс 6 нь стандартад нийцсэн. Ер нь тогтчуулалт хийх шаардлагатай бол одоо эхний ээлжинд бол нэг 15 6 газар бол байна. Англиийн тухайд нэг 2 сургууль дээр зохицолтын гэсэн юм байж байгаа. Нэг хөл бөмбөгийн талбайд 200-аас 250 сая төгрөгөөр хийж байгаа. 500 сая төгрөгөөр 2 хөл бөмбөгийн талбай босгоно гэж тооцвол нэг талбайг 250 сая төгрөгөөр байгуулдаг бахан. Өөрөөр хэлбэл бид сая 56 дугаар сургуулийн хөл бөмбөгийн талбайг буюу 250 сая төгрөгийг устгаж хаяад оронд нь өөр газар дахин мөнгө төлж талбай байгуулж байгаа гэсэн үг юм а. Цэцэрлэгийн багш бага насны хүүхдийг зодож гэмтээж байгаа бичлэг цахим сүлжээгээр тархаж олон нийтийг цочрдуулж байна. Харин бид ийм тохиолдолд эцэг эхчүүд юунд анхаарах, хэнд хандах ёстойг сурвалжлалаа. Юун түрүүн эцэг эхчүүд хүүхдийн цэцэрлэг өгтөн тухайн газар тусгай зөвшөөрөлтөө эсэх, хүүхэд харах эрүүл аюулгүй орчныг бүрдүүлсэн эсхийг сайтар нэгтлэх хэрэгтэйг мэргэжлийн байгууллагууд анхааруулж байна. Баримт нэг сөдөөхөө цэцэрлэгийн багш эмэгтэй бага насны хүүхдийг чирж гулдарч алгадаж байгаа бичлэгийг та харж байна. Энэ бичлэгийн мөрөөр цагдаагийн байгууллага хэрэг үүсгэн шалгаж байна. Баримт 2 нийслэлийн 30 дугаар цэцэрлэгийн багш 3 настай хүүхдийн амийг шүдэнс зурж төлөн гэмтээсэн. Тухайн багшийг ажлаас нь халсан. Баримт 3 Монгол мамуу цэцэрлэгийн туслах багш 2 настай хүүхдийг халуун усанд суулган гэмтээсэн хэргийг шүүгэж шилжүүлсэн байна. Энэ мэд хүүхэд хамгийн аюулгүй байх ёстой орчинд гэмтэж байгаа нь мэргэжлийн бос хүмүүс ажиллаж байгаатай холбоотой гэж нийслэлийн мэргэжлийн албан газрын улсын байцаагч хэлж байна. Томилж байгаа цэцэрлэгийн эрхлэгч нь мэргэжлийн бос хүн. Тэнд ажиллаж байгаа багш нар нь зарим нь мэргэжлийн байсан боловч багшлах эрхээ аваагүй. Туслах багшийн сургалтанд бол хамрагдаагүй гэсэн ийм зөрчлүүд бол маш их ирдэг. Өнгөрсөн жил болоо манайх одоо туслах багш нарын сертификат төр тандал судалгаа хийж үзэхэд нийт одоо шалгагдсан цэцэрлэгүүдийн 35% дээр нь бол туслах багш нь ямар нэгэн кредит сургалтанд суугаагүй мэргэжлийн бос хүнийг ажиллуулж байгаа нь бол одоо янз бүрийн зөрчил үүсэх үндсэн шалтгаан болж орж ирж байгаа юм. Хууль зөрчсөн цэцэрлэгийн тусгай зөвшөөрлийг цуцалдаг. Гэвч зарим хувийн цэцэрлэг нууцаар ажиллах нь бий. Тиймээс эцэг эхчүүд хүүхдээ хэнд даатхан үлдээж байгаагаа нэгтлэх ёстойг нийслэлийн боловсролын газраас анхааруулж байлаа. Тэр камерын бичлэгийг эцэг эхчүүд одоо үзэж шалгах, багшид шаардлага тавих ийм эрхтэй байгаа. Тусгай зөвшөөрлийг шалгах шаардлагатай. Тийм ээ. Мөн одоо камерын бичлэгийг тэр стандарт шаардлага эрүүл ахуй аюулгүй байдлыг хэрэг хангаж байгаа. Тэрийг бол одоо өөрснөө биеэрээ бас судалж үзээд мэргэжлийн байгууллага манайхаас тодруулах авах боломжтой. Өнөөдөр нийслэлийн хэмжээнд төрийн 238, хувийн 441 цэцэрлэг үйл ажиллагаа явуулж байна. Улсын байцаагчид хяналт шалгалтыг эхлүүлсэн. Өнөөдрийн байдлаар 194 цэцэрлэгийг шалгахад 675 зөрчил илэрсэн байна. Гадаадын ихдэд сургуульд суралцах хүсэлтэй залуус маш их байдаг ч төлбөр өндөр учраас хүссэн болгон явж чаддаггүй. Гэтэл манай улсын иргэд 20 гаруй улсын ихдэд сургуульд засгийн газрын шугамар хандаж тэтгэлэгтэйгээр суралцах боломжтой байдгийн байна. Үүнийг иргэд мэддэггүйгээс болж зарим жил тэтгэлгийн квотыг ч буцаах тохиолдол гардаг байна.
Жилдээ 1400 орчим хүн засгийн газар хоорондын хэлэлцээрээр бүрэн тэтгэлэгт хамрагддаг байна. Бүрэн тэтгэлэг гэдэг нь эхний курстэй суралцахаар Монголоос нисгээс эхлээд сургуулаа төгсөөд Монголдо ирэх хүртэл бүх зардлыг хариуцдаг хөтөлбөр байдаг юм байна. Засгийн газрын тэтгэлэг ихэвчлэн ийм төрлийнх байдаг байна. Тэтгэлэг хөтөлбөрүүдийн хувьд засгийн газрын тухайн сургуулийн дотоод тэтгэлэг гэж хоёр янз байгаа. Засгийн газрын тэтгэлгийн тухайд бол тухайн хүний суралцах явцад гарах бүхий л зардлыг хариуцдаг сургалтын төлбөр, байр хоол, онгоцны тийз гэх мэт. Америк, Австралиас авахуулаад Польш, Украин, Лаос, Вьетнам гээд 20 гаруй улсын тэтгэлэг байдаг. Тэтгэлэг тус бүрийн нөхцөл шалгуур өөр. Гэхдээ нийтлэг шалгуур нь хэлний мэдлэг. IELTS, TOEFL-ийн оноо зарим улс орон өөрийн орны хэлний төвшинг тогтоох шалгалтч авдаг. Мөн сургалтын амжилтын үзүүлэлт их чухал. Тухайн суралцагчийн голч үнэлгээ 3-аас дээш байвал тэтгэлгийн төлөө өрсөлдөх боломжтой. Мөн насны хязгаарч заадаг, ихэвчлэн 40-оос доош насныханд гэж заадаг байна. Зарим улсууд манай талд квот тогтоож өгдөг. Жишээ нь Хятад жилдээ 372, Орос Албанаас 500, Унгар 200 хүн тэтгэлэг олгоно гэх мэт. Гэтэл энэ боломжуудыг иргэд сайн мэддэггүйгээс квотыг хоосон буцаах явдалч гарч байжээ. Зарим тохиолдолд мэдээлэлд орох улсууд 2-3 тэтгэлэг зэрэгт олцоод одоо Японд ч юм уу тэнцгэр Японд ургаад өгдөг. Тэнгүүд ингээ хуваар хоос хасрах тохиолдол байна. Эсвэл ерөөсөө нөгөө иргэд маань мэдээлэл байхгүй учраас энэ орнууд руу яг ингээд оролцохгүй тохиолдол байна. Одоо жишээ бүх улсууд гэхтэр манайх нэг өрөөсгөл байдаг. Би Америкт сурах юмсан, эсвэл Японд сурах юмсан, эсвэл Англид сурна гэдэг. Тэгтэл өнөөдөр дэлхийн өрөө хөгжсөн байна шүү дээ. Одоо тухайлбал Вьетнам ч юм уу одоо зарим орнууд бол одоо зарим нэг чиглэлээр үнэхээр сайн болцсон байна. Улс орны хөгжил чухал хэрэгцээтэй мэрэгжил сонгуул тэтгэлэгт хамрагдах магадлал өндөр байдаг. Зөвхөн засгийн газарч гэлтгүй сангуудын тэтгэлэгч гэж байдаг. Жишээ нь Роснефть компани тэтгэлэг, Fulbright хөтөлбөр, бүгд найрамдах Солонгос улсын эвлүү сангийн хөтөлбөрт ч хамрагдах боломжтой. Энэ бүх мэдээллийг Scholarship цэг, ESIS цэг, Edu цэгийн захим сайтаас авах боломжтой байна. Бид Монголын улаан загалмаа нийгэмлэгтэй хамтран бэлтгэж байгаа энэрэнгүй үйлснүүд сурал сурчлагын хөргөж байна. 4-өөс дээш хүүхэдтэй ээжүүд хүүхдийн өсгөн хүмүүжүүлэхээс гадна нийгэмдээ тусдаа сайн дурын ажлуудыг хамтран хийж чадсан сайн жишээ байна. Ээжүүд 2 жилийн хугацаанд 400 гаруй гэр бүл хүүхдүүдэд 200 сая төгрөгийн босолтгүй тусламжийг үзүүлжээ. Туул 4 хүүхэдтэй өргөх толгойлсон эмэгтэй. Түүний амьдардаг байр өнгөрсөн 3 сарын 18-ны өдөр санамсраг байдлаас болж 80 гаруй хувин шатжээ. Гал гарах үед гэрт нь түүний бага насны 3 хүүхэд байсан ч хөршин хүүхдүүдийг галын аюулаас аварч чадсан байна. Ганц бие олон хүүхэдтэй ээжийн амьдрал тохиолсон энэ хэцүү мэдээг Facebook-ийн нэг группийнхэн болох алдарт их одонтой ээжүүд сонсож түүнд туслахыг өрнүүлж байрын засварлаж эхлэдэг байгаа юм. Ээжүүд эд материалаар туслахаас гадна сэтгэлийн урам зориг өгсөн нь хүүхдүүдийнхээ төлөө босох хүч болсон гэдгийг хэлж байлаа. 80% шатцсан байгаа. Тэгээд ээжүүдийн маань сайхан сэтгэлийн тус тиймэр одоо ийм байдалтай болчиход сэтгэлээ өндөр байна. Ээжүүдийн маань хувьд бол материал өгсөн заслын бол доторын заслыг бол бүрэн хийж өгсөн. Тэгээд эд материалын одоо хувцснаар хүүхдүүд маань сэтгэлийн дэм одоо 100 гаруй ээжүүдээс одоо 2 сая гаруй төгрөгийн маш том бэлэг өгч тэр сэтгэлийн дэмээр үдэд ийм байдалтай гэж
сайхан сэтгэл өндөр сууж ийн ор хоронтойгоо буцаа. Туул шиг амьдралын хүн тэцүүг үр хүүхдийнхээ төлөө нуруунд дээрээ үүрч яваа нэгнэ. Алдарт их одонтой ээжүүд үргэлж дэмждэг юм. Өнгөрсөн жил гэхэд одонтой ээжүүд нарны цацраг сайн дурын аяныг өрнүүлж төрхийн хүндрэлээр эхнэрээ алдсан 6 хүүхэдтэй өрх толгойлсон аавд 2 өрөө байр бэлгэлсэн байна. Түүнчлэн 3 сард эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан группийнхээ 8 ээжийн хормын ёслолыг үн төлбөргүй хийж өгчээ. Одоо энд байгаа ээжүүдийг одоо нөгөө тусламж хэрэгтэй ээжүүдэд яаж тусалах вэ гэдэг гүүрийг одоо бий болгоод хооронд нь холбоол явж байгаа. Хүүхдэд ээлтэй, хүн төвтэй сайхан нийгмийг загтлах юмсан. Тэрэнд бид нар ээжүүд маш чухал үүрэгтэй юм аа. Бид нар гэр гэртээ зөв байгаад хүүхд маань зөв байгаад эргээд зөв хандлага бусдад урайлж түгээж явж яа л гэж зорж байгаа. Алдарт их одонтой ээжүүд группт 4-өөс 10 хүүхэдтэй ээжүүд нэгдсэн байдаг. Тэд хамтран сайн дурын ажил өрнүүлэхээс гадна чадах зүйлээрээ бие биедээ тусалж янз бүрийн сургалт уулзалтуудыг зохион байгуулдаг байна. Өмнө нь бол одонтой ээжүүд гэхээр нэг хідэн настай хүмүүсийг л төсөөлдөг байсан. Биднийг ч гэсэн анхаарах хэмжээнд орохгүй явж хахад бараг л цай зүгийн бэл дээрээ гэдэг сураг сонсогдож ирсэн байхгүй. Тэгэхээр одонтой ээжүүд нэгдээд нийгэмд тодорхой хэмжээгээр танигдсанаар бид хэд бас гэр бүлийн үн цэнийг хүмүүст бас ухааруулж байгаа хаа гэж бодож байна. Энэ улсын ирээдүйн 4 болон түүнээс дээш иргэдэг хүмүүжүүлж байгаа нэг ээжийн хард нэлээд хэдэн хүүхэд байгаа гэдэг утгаараа бид нар бол би ч гэсэн группийнхэндээ хэлэх дуртай бид бол баялаг бүтээгч ч юу гэж. Энэ жил одонтой ээжүүд нэгдэн одонтой ээжүүд төрийн бус байгууллагыг байгуулсан байна. Тэд хийж байгаа ажлынхаа цар хүрээг улам нэмэгдүүлж олон хүн туслахын тулд байгуулсан гэдгийг хэлж байсан юм. Ирээдүйн зөв Монгол иргэнийг бий болгохын төлөө одонтой ээжүүд ийхүү нэгдэн ажиллаж байна. Одоогоос хэдхэн жилийн өмнө олон хүүхэдтэй залуу ээжүүд одонгоо зүүгээд удамжаар алхахад ичдэг байсан. Харин энэ групп бий болж ээжүүд нэгдэн жаргал зовлонгоо хуваалцдаг болсон цагаас хойш тэд өөртөө итгэлтэй болж нүүр бардам одонгоо зүүгээд алхахдаг болсон гэдгийг ээжүүдийн төлөөлөл хэлж байсан юм. Архимлагчтай маргааш гамшигын үеийн иж бүрэн сургалт нийслэл Улаанбаатар хотноо зохион байгуулагдана. Монголын үндэсний олон нийтийн телевиз 1-2 дугаар сувгаараа өглөө 7 цагаас эхлэн шууд дамжуулан үзүүлнэ. Иргэд та тодорхой мэдээлэл авахыг хүсвэл манай 1-2 дугаар сувгаас бүх мэдээлэлээ аваарай. Ингээд бид та бүхэнд өнөөдөр үзүүлсэн дотоод үйл явдлын мэдээлэлээ хүргэлээ. Одоо олон улсын үйл амьдралын мэдээллийг хүргэхээр манай тоомч Төвшин Жаргал студид ажиллаж байна. За Төвшин, өнөөдрийн одоо онцлог мэдээллээс соёлоо мэдээлэл эхлэх үү? Тэглгүй яах вэ? За үзэгчдээ энэ арай мэндийг хүргэе. Тэгэхээр олон улсын эвлэл мэдээллийн хэрэгслүүдийн хувьд бол бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон Уны Орос улбаны улсад хийж байгаа айлчлалыг ихээхэн онцолж байна. За Ким Жон Ун тэргүүтээ Умар Солонгосын одоо өндөр дээд төлөөлөгчдийн суусан хуйгалсан тусгай галт тэрэг бол өнөө өглөө Орос улбаны улсын Владивосток хотыг зорин хөдөлсөн байгаа. За харин орон нутгийн цагаар 17 цаг 50 минут буюу Улаанбаатарын цагаар 15 цаг 50 минутын орчимд Владивосток хотын одоо төмөр замын буудалд 1180 км замыг туулан ирсэн юм а. За бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын төрийн зөвлөлийн даргыг Орос улбаны улсын Приморийн хязгаарын амбан захирагч Олег Кожемяко, за Орос улбаны улсын гадаад хэргийн сайдын орлогч Игорь Моргулов, бүгд найрамд гарчсан Солонгос ард улсад суугаа Орос улбаны улсын онц бөгөөд бүрийн ихэд элчин сайд Александр Мацигор тэргүүтээ албаныхан хүндэт харуул цэргийн оркестрт тогтоон авсан. За Умар Солонгосын удирдагчийн галт тэрэг өнөө өглөө хилийн хасаан төмөр замын буудалд ирсний дараагаар бол Ким Ир Сений байшин гэгддэг Орос Солонгосын найрамдлын ордонд залуу удирдагч түр зочлон саадсан байгаа. За энэ байшин бол Умар Солонгосын залуу удирдагчийн өвөг эцэг Ким Ир Сений 1986 онд зөвлөлт холбоод улсад хийсэн 2 дахь ажлал зориулан барьсан түүхтэй. За Солонгосын цахилгаан мэдээний агентлагийн мэдээлж байгаагаар бол Умар Солонгосын хөдөлмөрийн намын төв хорооны орлогч дарга Ким Пёнгхэ, О Суён, гадаад хэргийн сайд Ли Ён Хо, Солонгосын ардын армийн ерөнхий штабын дарга, хувиараа замын цэргийн генерал Ли Ён Гил, за Солонгосын хойгийг цөмийн зэвсгээс ангижруулах асуудлаар Америк нэгдсэн улстай хийж байгаа яриа хэлэлцээний бэлтгэл ажлыг хангах, за умардын төлөөлөгчдийн тэргүүн гэгддэг гадаад хэргийн тэргүүн дэд сайд Чо Сон Хи нар дагалдан явж байгаа юм байна. За харин Умар Солонгосын удирдагчийн дүү охин болох Ким Ён Чон өнгөрсөн даваа гарагт Владивостокт хүрэлцэн очиж айлчлалын одоо бэлтгэл ажлыг хангасан байгаа.
За Умар Солонгосын удирдагчийн энэ айлчлал олон онцлогтой. Юуны түрүүнд бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын төрийн зөвлөлийн дарга буюу Умар Солонгосын удирдагчийн албыг хаших болсноос нь хойш 7 жил өнгөрч байгаа ч анх удаага энэ Орос улбаны улсад айлчилж байгаа нь энэ юм. За мөн анх удаага эртний сайн харилцаатай Орос улбаны улсын төрийн тэргүүн Владимир Путинтэй уулзалт хэлэлцээ хийх гэж байгаатай холбоотойгоор хоёр орон ихээхэн ач холбогдол өгч байгаа төдийгүй олон улсаар ихээхэн анхааралтай ажиглаж байгаа юм. За 3 дугаар Умар Солонгосын удирдагчийн энэ удаагийн ажил Вашингтон, Пиняны Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй бүс болгоход чиглэгдсэн яриа хэлэлцээ мухарсан Вьетнамын Ханой хот дахь дээд уулзалтаас хойш болж байгаа гэдгээр онцлогдож байгаа юм. За тиймээс айлчлалын зорилгыг олон улсын шинжээч мэргэжилтнүүд ихээхэн олон талаас нь тайлбарлахыг чармааж байна. За Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын төрийн зөвлөлийн дарга Ким Жон Ун нарын анхны уулзалтын тухайд гэх юм бол маргааш болно. За уулзалт хэлэлцээгээр хоёр орны харилцаа хамтын ажиллагаа Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй бүс болгох асуудлыг голчлон хэлэлцээгээр төлөвлөж байгаа тухай хэвлэлүүд дамжуулж байна. За тэр дундаа боловсролын салбар дах хамтын ажиллагааг хөгжүүлэх, за хүмүүнлэгийн харилцаагаа бэхжүүлэх, соёлын солилцоогоо идэвхжүүлэх тухай хөндөж хэлэлцэнэ гэж одоо шинжээчид харж байна. За харин ихэнх мэргэжилтнүүд энэ удаагийн дээд уулзалтын үеэр хоёр орны харилцааны онцгой чухал баримт бичигт гарын үсэг зурж гэрээ байгуулахгүй болов уу гэж таамаглаж байна. За гэхдээ Ким удирдагчийн анхны энэ уулзалт Оросын албаны улсад ч тэр бүгд найрамд гарчсан Солонгос ард улсын хувьд ч тэр чухал ач холбогдолтой гэж үзэж байгаамаа. Оросын холбооны улс Вашингтон төдийгүй тодорхой хэмжээгээр бас Бээжин сөүлдэж гисэн Солонгосын хойгийн асуудлыг хэлэлцэхэд Москва чухал тоглогчийн нэг хിവэр байгаа шүү гэдгээ энэ дээд уулзалтаараа батлан харуулахыг хүсэж байгаа. Мэдээжийн хэрэг Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй бүс болгох чиглэлээр Владивостокийн уулзалтаас амжилт дэвшилт гарна гэж би бодохгүй байна. Гэхдээ Путин ерөнхийлөгч Умар Солонгосын удирдагчийг Америк нэгдсэн улстай үр ашигтай яриа хэлэлцээ хийх хэрэгтэйг ятгаж чиглүүлэхийг чармаах болов уу? Үүний тулд Оросын холбооны улсаас дэмжлэг үзүүлэх амлалт ч өгч магадгүй юм. За мөн Пиняны хувьд өнөөдөр эдийн засаг санхүүгийн нөхцөл байдал нь хүндхэн байгаа. Тиймээс тус улс Москватай хийсэн уулзалтаа ашиглан яриа хэлцээний байр суурь бэхжүүлэхийг чармаасгаад гадна за санхүүгийн дэмжлэг тусламжтай холбоотой асуудлыг сүгэж тавих байхаа гэж харж байна. За гэхдээ тус улсын эсрэг олон улсын авсан 20 арга хэмжээг төр сулруулахад дэмжлэг тусламж хүсэх магадaltaй гэж үзэж байна. За яг энэ асуудал дээр харин хориг тавих хэрэгтэй ч Москва Бээжинтэй хамжаад нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлөөр ийм шийдвэр гаргаж дийлэхгүй гэж үзэж байна. За дээр нь олон улсын хоргийг зөрчиж Пинянд санхүү эдийн засгийн шууд дэмжлэг үзүүлэхийг хүсэхгүй байх. Тиймээс ажил хэрэгээс илүү амлалт ихтэл дээд уулзалт болох байхаа гэж ажиглагчид урьдчилан дүгнэж байна. За Шри Ланкийн ерөнхийлөгч тус улсын тусгай албадын өнгөрсний юм гарагт цуврал халдлага гарахаас урьдчилан сэргийлж чадаагүй хүлээн зөвшөөрсөн байна. Тусгай албадынханд ийм халдлага үлдэхээр бэлтгэж байгаа тухай мэдээлэл байсан хэдий ч тэдгээрийг улс орны удирдлагуудад мэдээлж тайнагаагүй гэдгийг мэдгдсэн байгаамаа. Өнөөдөр тусгай албаныханд цуврал халдлагуудад бэлтгэж байгаа тухай урьдчилсан анхааруулсаар байхад яагаад таслан зогсоож урьдчилан сэргийлж чадсангүй гэдэг асуулт ихээр тавигдж маргаа үсгэж байна. Тагнуулын албаныханд гадны тусгай албадаас авсан энэ мэдээлэлтэй холбогдох албан тушаалтнуудаар дамжуулан ерөнхийлөгчд мэдэгдсэн бол шаардлагатай арга хэмжээг шуурхай авах байсан. Тиймээс хариуцлага алдсан албаныханд хатуу арга хэмжээ авахар шийдвэрлээд байна. Ойрын өдрүүдэд би цагдаа аюулгүй байдлын хүчнийг бүхэлд нь өөрчилж шинжлэх болно. 24 цагийн дотор хүчний бүх байгууллага тусгай албадын дарга нарыг огцруулна. За Шри Ланкийн тагнуул тусгайгийнхан хангалтгүй ажилласан гэдгийг Шри Ланкийн ерөнхий сайдч
хүлээн зөвшөөрсөн. За дээрээр Коломбодно хэлэгсэн хэвлэлийн баг хурлын үеэр ерөнхийлөгчөөс гадна засгийн газрын тэргуунд ч тусгай албадынхан гадны тусгайгийнхны өгсөн мэдээллийг танилцуулаагүй гэдгийг мэдгдсэн байна. За энэ хооронд цуврал дэлбэрэлтээс болж амиа алдсан хүний тоо нэмэгцээр сүүлийн мэдээгээр 359-д хүрсэн байна. За мөн тэдгээрийн 45 бага насны хүүхдүүд байгаа тухай за ЮНИСЕФ мэдэгдэж байна. За харин мөрдөн шалгах ажиллагааны тухайд нийтдээ 60 хүнийг с сэжиглэн саатуулжээ. Мөрдөгчид энэ дэлбэрэлтүүдийг үйлдэхэд 9 амиа золиослогч ашигласан гэж үзсэн төдийгүй за тэднээс 8-ын цогцыг таниулсан байна. Амиа золиослогчид дотор нэг эмэгтэй байсныг ч тодруулсан байна. Шри-Ланкийн мөрдөгчдөд Америкийн нэгдсэн улсын холбооны мөрдөх товчооны ажилтнууд дэмжлэг үзүүлж байгаа тухай Америкийн дипломат төлөөлөгчийн газраас мэдээснийг хэвлэлүүд бас өнөөдөр дамжуулж байгаамаа. За маргааш эхлэх нэг бүс нэг зам олон улсын 2 дахь форумд оролцох дэлхийн улс орнуудын удирдагчид Бэж хотноо өнөөдрөөс ирцгэж байна. За өнөөдөр Кипр, Мозамбик, Этиопийн төрцгийн тэргүүнээр Бээжинд хүрэлцэн ирсэн тухай мэдээлж байна. За мөн өнөөдөр Сингапурын засгийн газрын тэргүүн Лиан Сиан Луны бүгд найрамдах хятад ард улсад хийх ажлын айлчлал эхэлж байна. За тэрээр Бээжинг зорхоос өмнө мэдэгдэхдээ Сингапур улс нэг бүс нэг зам санаачлагыг хэрэгжүүлэхэд гол хөрөнгө оруулагчийн нэг болохоор төлөвлөж байгааг онцолсон байна. За нэг бүс нэг зам 2 дахь удаагийн форумд дэлхийн 40 орны төр засгийн тэргүүнээр оролцох юм. За мөн 150 орон бүс нутаг олон улсын байгууллагын удирдлагууд энэ арга хэмжээнд оролцох юм байна. За 2013 онд Хятадын дарга Си Жинпиний санал болгосон нэг бүс нэг зам санаачлага нь олон талд худалдаа эдийн засгийн төслүүдийг идэвхжүүлэхэд чиглэгдсэн юм. За одоогоор энэ санаачлагад дэлхийн 124 орон олон улсын 29 байгууллага нэгдэхэд байгаамаа. За өнөөдөр олон улсын хүрээлэнд анхаарал татаж байгаа мэдээллүүдээс үзэгч та бүхэнд хүргэлэн анхаарлаа хандуулсанд баярлалаа. За үзэгч та бүхэн үргэлжлүүлэн спортын ертөнцийн сонин содон мэдээллээс хүлээн авна уу? Манай спортын сэтгүүлч Ууган Баяр студид ажиллаж байна. За танд болон үзэгчтэй орой минь түргээд спортын мэдээгээ та бүхэндээ хүргэж эхлэе. За бүгд найрамдах Хятад ард улсын нийслэл Бээжин хотноо буудлагын цомын дэлхийн аврах шалралт тэмцээн амжилттай үргэлжилж байна. За өнөөдөр болсон эмэгтэйчүүдийн хин 10 метрийн дасгалд за манай улсын шилдэг тамирчин спортын мастер ануудаар амжилттай оролцож эх 2020 Токио Олимпийн наадамд оролцох эрхээ авсан байна. Бээжин хотод эмэгтэйчүүдийн хин гар буйны 10 метрийн дасгал эрэгтэйчүүдийн 3 байрлал буудах дасгалын тэмцээн өнөөдөр боллоо. Эмэгтэйчүүдийн тэмцээний шигшээ 8-д бүгд найрамдах Солонгос улс, Оросын улбаны улс, Иран, Гүрж, Унгар, Австри, Монгол, Грек гэсэн улсуудын тамирчид шалгаран үлдэж буудлаа. Монгол улсын тамирчин спортын мастер Цолонбаатарын ануу дээр нийтээр 578 он авч тэмцээний 6 дугаар байр шалгарч улсынхаа дэд амжилтыг тогтоож олон улсын хэмжээний мастер солны болцол биелүүлж мөн Токио 2020 зуны олимпийн наадамд оролцох эрхээ авлаа. Түүний өмнө орсон 5 тамирчны 4 нь олимпийн наадмын эрхээ авсан байсан тул энэхүү ануу дээр эрхээ авч байна. Түүний оролцсон дасгалд бүгд найрамдах Солонгос улсын тамирчин Ким Ун Жун төрүүлж авраг боллоо. Мөнгө хүрд медалийг Оросын холбооны улс болон Унгар улсын тамирчид хүртлээ. Харин эрэгтэйчүүдийн 3 байрлалд буудах дасгалд Чех улсын мэргэн бууч Филипп Непичав төрүүлж олимпийн наадмын эрхээ авлаа. Мөнгө медалийг Оросын холбооны улсын шилдэг тамирчин Сергей Каминский хүртлээ. Хүрд медалийг бүгд найрамдах Хятад ард улсын Жао хүртсэн байна. Түүний хувьд мөн олимпийн наадмын эрхээ авчээ. Маргааш тэмцээний хин урт буйны 10 метрийн дасгалын холимог багийн тэмцээн Бээжин хотод болно. За Тайланд улсын нийслэл Бангкок хотноо боксын Анс ТV-ийн аврах шалралт тэмцээн амжилттай үргэлжилж байгаа юм байна. За энэ удаагийн тэмцээнд Азийн 30 Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна.
Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нэрийнхээ газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн даамар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. 5 сарын 4-ний өдөр Хөгшөө Бэя спорт цогцлборт 4 насны ангилтаагаар болох гэж байна. Энэхүү тэмцээний зорилго маань бол ирээдүйн Монголын сум өвхийн аваргыг магадгүй төрүүлэх, гарааг нь тавих, за мөн хоёр орны харилцаанд эдгэр хүүхдүүдэд маань эерэг өөрчлөлт авчрах, нийгэмдээ бас эерэг өөрчлөлтийг авчрахад нь бид нэр одоо туслах дэмжих зорилгоор энэхүү тэмцээнийг санаачлан зохион байгуулсан байгаа. Тэмцээнд оролцох сонирхолтой өсвөрийн сумоочдыг өнөөдрөөс эхлэн энэ сарын 30-ны өдөр хүртэл Инх тайвны өргөнжлөө Зориг сангийн байрны 2 давхарт бүртгэж эхэллээ. Та бүхэндээ цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн төгсгөл өргөдөг спортын булангаа танилцууллаа. За эрхэм үзэгчдээ маргааш гамшигын үеийн иж бүрэн сургалт Нийс Улаанбаатар хотноо зохион байгуулагдана. Энэ сургалтын талаарх мэдээллийг Монголын үндэсний олон нийтийн телевиз 1-2 дугаар сувгаараа шууд дамжуулан та бүхэндээ хүргэх болно. Энэ талаарх мэдээллийг та бүхэн өглөөний 7 цагаас эхлэн хүлээн авах боломжтой юм а. Ингээд мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэн ойрын өдрүүдийн цаг аарын мэдээллээ хүлээн авна.
Архим үзэгчдээ бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараа үзүүллээ. Та бүдгийн маргаашийн ажил үйлс өөдрөг өтөмжтэй болтугай.